Гэгээн дурсамж, яруу найрагч Б. Ариунсанаа. Хуучирсан зургийн цомог дурсамж сэдрээж, хуудас эргүүлэх бүрт сэтгэлийн гүн рүү сэвнэ. Хэзээ хавчуулаад мартаж орхисныг бүү мэд. Хачин нандин зурвас нүдний өмнө зурайна. Үлдэж хоцорсон он жилийн тэртээгээс үе үехэн санаа нь тодорч бодолд эргэнэ. Үргэлж хамтдаа гэсэн уруулын дардастай зурвасны эзэн үнэндээ яг одоо дэргэд минь алга даа. Харваж одсон цаг хугацаанд буруу байхгүй. Хэчнээн удаж байж чамайг мартах ёстойг ч мэдэхгүй. Харин би одоогийн цаг үед чамгүйгээр ирчгээд хамтдаа нь туулж болох жаргалтай хуримуудыг анзааралгүй өнгөрөөж ирж. Эрен эрнийг илээвч би энэ л амттайхан зовлондоо дасал болчихож. Энхрийлийг чинь норон дэлбэх салхинд жинтхэн байж эргүүлж буцааж болохгүй дурсамжийн араас харуулсахдаа энэ л орон зайнаас чамайг эргэж үгүйлнэ. Уруулыг чинь дардас гүдгэрсэн ч чамайгаа би мартахгүй. Улиран ниссэн ч бодлын чандаас нэхэн дурсана. Уйтгарлаж суухдаа харин дахин дахин зурвасаа уншиж уулзахгүй ч гэсэн хүлээсээр л байх болно. Олон олон жилийн цаана чи тэр л хэвээрэн дурсагдаж огт өөрчлөгдөхгүй анхных шигээ л инээмсэглэнэ. Орь наснаас санах гэгээхэн дурсамжийн эзэн минь, одоо чи хаана ч байсан сэтгэлд минь оршдгоо мэдэхүү.